Санац хоно итгэлийнхэн тус мэн та бүхэнд шинэ 7 өдрийн шинэ өглөөний мэндийг төвшүүлье. Бүгдээ өглөө бүр амьд үгээр цувралаар энэ 7 өнөгт Бурханы шинэ амьдрал дотор өөрсдөө Бурхан зориулсан хэрхэн амьдрах талаар суралцах болно. Тэг бүгдээ хамтдаа эзний өмнө зүрх сэтгэлээ бэлдэн залбирцгаая. Их эзэн минь танд баярлалаа. Эзэн тэгээд энэ ирж буй шинэ өдрүүдэд эзэн та өөрийн үгийн дотроос өөрийн зүрх сэтгэлийг бидэнд илчлэн харуулж өгөөрэй гэж гуйж байна эзэн. Эзэн тэгээд энд таны үгийг ярьж байхад эзэн таны ариун сүнс энд хүн бүрт өөрийн үгийг илэрхийлэн таниулах болтугай. Эзэн Есүсийн нэрээр гуйж залбирч байна. Амен. За өнөөдөр бүгдээрээ Ром номын 12 дугаар бүлгийн 1-р эшлээс бүгдээрээ харцгаая. За эндээс уншиж өгье. Ийм дахтуу нараа Бурхны өрөвч сэтгэлээр би танараас хичээнгүүлэн хүсье. Өөрсдийн биеийг Бурханд тааламжтай, амьд, ариун тахил болгож өрг. Энэ нь та нарын сүнслэг мөргөл юм өн гэсэн байна. За тэгээд өнөөдрийн үгэн дээр энд хэлэгдэж байгаа үг нь гол үг нь бол Бурханд тааламжтай, амьд, ариун тахил болгож өөртөө өргөө гэдэг үг. За өөртөө энэ өргөх тухай ярих үед нэг зүйлийг бид нэг ойлголтыг маш сайн ойлгож авах хэрэгтэй болдог. Энэ нь бол бууж өгөх гэдэг үг. За бууж өгөх гэдэг энэ үгийг ерөөхдөө олон хүн ерөөхдөө ашиглах аягүй дурггүй. Ер нь бол нийгэмдэр ихэвчлэн битгий бууж өг, бууж өг, don't give up гэлтэй ингэж их ярьдаг. Ер нь их подкастуудаар энийг илүү их өргөлт өгч ярьдаг баг. Тэгээ энийн юу талбаатай вэхээр ерөөхдөө бууж өгөхгүй байснаар ялалтанд төрдөг олон нэг хүлэн зөвшөөрөгддөг те. Тэгэхэд зорилгодоо хүрдэг гэсэн юм шалтгааны улмаас битгий бууж өгөө гэдэг үг ярьдаг. А тэгвэл энд Бурхны өмнө Бурханаас бидэнд илэрхийлэгдэж хэлж байгаа, биднээс хүсэж байгаа тэр зүйлийн өмнө бид нар заримдаа бууж өгөх хэрэгтэй болдог гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Ийхүү бууж өгснөөр бид нар харин ч илүү давуу арга замуудыг олж харж давуу байдлуудыг бий болгодог гэдгийг бид нар бас ойлгож ухаарах нь чухал байдаг. Тэгэхээр энд хэлж байгаа нь өөрсдийн биеийг Бурханд тааламжтай, амьд, ариун тахил болгож өргөө гэдэг энэ үгийн цаана бууж өгөх гэсэн нэг юм утга явчихдаг. Өөрийгөө өгөх тал дээр. Бид нар заримдаа ерөөсө бууж өгөхгүй байх гэдэг сонголтыг яг Бурханы өмнө заримдаа их гаргадаг. Тэрний үүхээр Бурхан биднийг өөрсдийнхөө тэр хүсч мөрөөддөг зарим зүйлсээс татгал буруу хүсч мөрөөдөж байгаа зүйлсээсээ зарим амьдралын хэм маягаасаа өөрт байгаа зарим зүйлсээсээ ер нь татгалцж бууж өгөө гэдэг зүйлийг Бурхан хүсдэг. Ялангуяа бидний гемт хүсэл дээр бууж өг гэдэг зүйлийг эзэн хэлдэг. Тэгэхээр тэнгууд бид нар заримдаа яадаг вэ гэхээр гемт хүсэлдээ бууж өгөх дурггүй түүнээсээ татгалцж ухрах дурггүй байдаг. Тэгэхээр бууж өгөх гэдэг нь нэгсэндээ ерөөсө эсэргүүцэн тэмцэхгүй байх гэсэн утгатай шүү дээ. Тэгэхээр Бурхан юу гэж хэлдэг гэхээр эсэргүүцэн тэмцгээ болоо, миний эсрэг эсэргүүцэн тэмцгээ болоо гэж хүсдэг. Тэгээд Бурхан юу гэж хэлдэг гин битгий хий, ариун бай гэж хэлдэг. Төнгөт хүмүүс яд хүний ерөнхийдөө мөн чанар нь юу гэхээр гемт мөн чанартай учраас гимээ хийсээр байдаг. Тэгээ гимээ хийсээр байгаагаа бойлгохгүй байгаа нь гэсэндээ Бурханы өмнө бууж өгөхгүй байгаа хэлбэр байдаг. Тэгэхээр Бурхан болохоор тэрийг бойлоо. Харин өөрсдийн биеийг Бурханд тааламжтай, амьд, ариун тахил болгон өргөө гэж хэлж байна. Тэгэхээр энэ нь юу гэсэн юм гэхээр өөрөө хүсч мөрөөдөж байгаа тэр зарим зүйлсээс татгалзаа гэж. Өөрийнхөө зарим нь мөнгө хүсдэг, зарим нь дур хүсэл автдаг. Тэ мэ ян зүрийн шалтгаанаар өнөөдөр бид нар Бурхны хүслийн эсрэг зүйлсийг хийждэг. Тэр бүгдээ больж бууж өгөх тухайд Бурхан хэлж байна гэсэн. Тэгэхэж бууж өгөөд өгөх нь нэгсэндээ Бурхны хүндэтгэж байгаа нэг хэлбэр мөн гэж хэлж байна. Энэ нь та нарын сүнслэг мөргөл мөн гэж хэлж байгаа. Энэ Бурхны хүндэтгэх тухай ярьж байгаа. Сүнслэг байдлаар Бурхны хүндэтгэж түүний өмнө бууж өгөх тухай гэсэн. Бурхны хүслийн өмнө бууж өгөх тухай гэсэн. Бурхан юу хүсэж байгаад бууж өгөх тухай гэсэн. Бурхны хүслээс миний хүсэл дээгүүр байх ёсгүй маа, миний хүсэл
гэд өөрийн хүслийг хойсон тавьж бурхны хүслийг амьдралдаа нэгдүгээр тавьж байгаа нь өөрө бурхны хүндэтгэж байгаа хэлбэр юм аа. Нэгсэндээ бурхан хөршөө хайрл гэх үед хөрш нэг дэргэд байгаа нэгнээ хайрлах бусдыг уучил далдаг долоог үрчсэн тал дахин удаа уучил гэж хэлж хэлсэн үгийг дагаж таны гомдоосон хэнийг нэг уучилж байгаа нь. Гэхдээ бид нар заримдаа хүнийг бүр уучлахгүй байх те яагаад ч уучлахгүй уучилж чадахгүй тийм нэг хүлээс нь байгаа гэдэг шүү дээ. Хизээч уучлахгүй дээ гэсэн байна. Тэгвэл энэний хүслээсээ татга энэ бодлоосоо татгалзаж уучлах сонголтыг хийх. Энэ бүгд нь бурхны өмнө бууж өгч байгаа хэлбэр юм аа. Тэгэхээр бүгдээрээ бурхны өмнө тааламжтай амьд ариун тахил болгон өргөгдөхийн тулд бурхны хүсэлд бүгдээрээ бууж өгдөг юм байцгаая гэдгийг өрэлж. За бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Ихэд сумын танд баярлалаа. Тэгээ бид яг одоо таны өмнө гон залбирч байгаа нэзэн. Тэгээ таны тааламж төгс төгөлдөр тэр юу хүсэл юу болохыг таньж мэдээ. Тэр хүсэлттэй нь би бууж өгч. Харин миний гмийн улмаас үүсэн би болж байгаа тэр буруу бодол тэр бүхэн дээр буулт гэж харин таны хүслийг биелүүлдэг тийм нэгэн болж таны хүсэлд өөрийгөө өргөхөйг хүсэж байна гэсэн. Эзэн тийхүү таны хүндэтгэн амьдрахыг хүсэж байна гэсэн. Та биднийг өөрийн замаар хөтлөн дагуулаарай. Өнөөдөр амьдралын маань учирч тохиол бүр дээр амьдралын үйл хэрэгүүд дээр таны тааламж төгс төгөлдөр хүсэлт дуулууртай байхад та туслаарай гэж гуйж байна. Эзэн Есүсийн нэрээр гуйж залбирлаа. Амен.